Улсын хурлын эмэгтэй гишүүдийн төлөөлөл болох Улсын хурлын гишүүн нийгмийн бодлого боловсрол соёо шинжлэх ухааны байнгын хорооны дарга Баян Сэлэн болон Улсын хурлын гишүүн Бат Чимэг Одон Туяанаар шинээр баригдаж буй эмнэлгийн барилгын үйл явцтай танилцлаа. Олон улсын жишгт нийцсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын эмнэлгийн стандарт мөн GCI стандартыг нэвтрүүлсэн өндөр хүчин чадал бүхий эмнэлэг байгууллагаар International Medical Center 2005 онд барилгын ажлаа эхлүүлсэн байна. Олон улсын эмнэлгийн үйлчилгээний стандартыг нэвтрүүлсэн интермед эмнэлгийг дотоодын 100% хөрөнгө оруулалтаар Energy Resource MCS шунхлаа зэрэг үндэсний томоохон компаниуд хэрэгжүүлж байна. Энэхүү эмнэлэгт ерөнхий мис засал, дотор их барих, эмэгтэйчүүд, хүүхдийн тусламжийн үйлчилгээ үзүүлэх бөгөөд 90 ортой амбулаторийн тусламж үйлчилгээгээр өдөрт 500 хүнд үйлчлэх хүчин чадалтай томоохон эмнэлэг босох юм. Радиологийн тасаг болон оношцоон лаборатори нь Азийн өндөр хөгжилтэй орнуудын томоохон эмнэлгүүдийн хэмжээнд үнэлэгдсэн стандарттай байх юм. Энэ эмнэлгийг барих шалтгаан нь одоо бодит хэрэгцээ байна. Одоо эмнэлгийн тусламж үйлчилгээний одоо чанар хангалтгүй, бүртгэмж хангалтгүй, хангалтгүй байгаас манай олон өвчтнүүд гадагшаа явах одоо үдрэх тусам нэмэгдчихээн. Тэгэхээр энэ эдийн засаг бас сөргөөр нөлөөлж байна. Дээрэс нь одоо нэг явалтаа тусламж үйлчилгээг өөр хаягт нүтгтээ авах одоо тэр нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө энэ төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ барилга одоо яг орчин үеийн евро стандартын дагуу баригдаж байгаа анхны эмнэлэг гэдэг утгаараа бол манай дотоодын одоо барилгын компаниуд гэрээгээр ажиллаж байгаа компаниуд хэзээ ч ийм барилга барьж байгаагүй тийм туршлага байхгүй. Тийм болохоор бид гадаадын одоо нэгжлэгүүдийн зөвлөх үйлчилгээ нэлийн авсан. Тэгээд одоо бүгдээрээ энэ нэр яг ажиллаад сурж байна. Дээрэс нь дотоодын зах зээл дээр одоо манай энэ эмнэлгийг ашиглаж байгаа бараа бүтээгдэхүүнүүд бас тэр олгон байхгүй. Энийг бид бас анхны удаа одоо оруулж ирж байна. Тэгээд гих мэтчлэн одоо бас амаргүй ажиллагаа ихтэй олон төрлийн одоо нарийн мэрэгчлийн одоо нэгжлэгчнүүдийн оролцоо шаардсан ийм ажил болж байгаа. Улсын хурлын гишүүн Одон Туяа баригдаж буй эмнэлгийн талаар хэлэхдээ олон улсын эмнэлгийн стандартын дагуу баригдаж байгаа. Мөн үндэсний мөнгөн тэмдэг дээр Азийн хөгжилтэй орнуудын томоохон эмнэлгийн үйлчилгээг эндээс авах боломжтой болсон нь сайшаалтай байгаа хэлээд эрүүл мэндийн даатгалын тогтолцоог хувийн эмнэлгүүдэд түлхүү хэрэгжүүлж, иргэдэд ялгваргүйгээр чанартай үйлчилгээ үзүүлэх боломж бүрдэж байгааг онцоллоо. Төр засаг хувийн хвшлээ дэмжих, дотоодын үндэснийхээ үйлдвэрлэгч нарыг дэмжих, энэ төвлөрлийг сааруулах, гадагшаа явж гарч байгаа маш их валютыг дотооддоо хэрэглэх тэр боломж бололцоо уг нь манай байгаа юм. Гэвч одоо бидэнд нөгөө шат дараалсан дамжлагтай хүнд суртал тийм ээ альж салбарт байна. Энэ салбаруудын энэ хүнд суртлаа, энэ авилгалын асуудлыг одоо төр нэг тийшин цэгцлэх энэ цаг нь болж байна. Бид одоо аль болох төр ачааллаа өөрөө үүрэх биш, аль болох хувийн хвшлээрээ дэмжүүлж энэ бодлогын чанартай зүйлүүдийг хийх ёстой байна. Энэ хөрөнгө оруулалтын асуудлыг дэмжих ёстой байна гэдэг үүднээс ярьж үзэж байна л да. Харин Улсын хурлын гишүүн Бат Чимэг олон улсын эмнэлгийн стандартыг Монгол улсад нэвтрүүлж, энэ стандартанд нийцсэн эмнэлэгт ажиллах боловсон хүчинг бүгд наймдах Солонгос улсад тусгайлан сургалтанд сургаж, хөрөнгө оруулалт хийж байгаад талархаж байгаагаа хэлсэн юм. Эмэгтэй гишүүд эмнэлэг барих болон эмийн бүтээгдэхүүний эргэцүүн орчинг дэмжиж ажиллахаа хэллээ. Интермед эмнэлэг 2014 онд багтаж, үйл ажиллагаагаа эхлүүлэхийг зорин ажиллаж байна.